Улсын хурлын гишүүн Баатарбэлэг Баттөмөр Бацандан нараас Монгол Улсын ерөнхий сайд хөрсөхөд хандаж шинжлэх ухааны академийн үйл ажиллагаа санхүүжилт хөрөнгө оруулалт төрийн байгууллага ЯМ агентлагийн захиалагт болон гадаадтай хамтарсан төсөл түүнд хэрэгжүүлж байгаа хөрөнгө шинжлэх ухааны технологийн салбарын сүүлийн 5 жилийн санхүүжилтийн байдал төрөөс баримтлах бодлогын талаарх асуулт тавьсан байна. Монгол Улсын засгийн газар төрөөс шинжлэх ухааны технологийн талаар баримтлах бодлогын баримт бичгийг 2017 оны 9-р сард баталж шинжлэх ухааны технологийг ойрын 9 жилд эрчимтэй өгжүүлэх зорилго зорилт хэрэгжүүлэх арга замыг тодорхойлон шинжлэх ухааны технологийн салбарын төсвийн санхүүжилтийг 2025 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 2.5% хүргэх зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Энэ цаг үед Улсын хурлын нийгэм бодлого боловсрол шинжлэх ухааны байнгын хорооны нэр бүхий гишүүд энэхүү асуулгыг тавьсан нь Монгол Улсын төр засгаас шинжлэх ухааны технологи инновацийн салбарт анхаарлаа хандуулж байгаагийн нэгэн илрэл гэж ойлгож асуулга бүрт дараах товч тайлбарыг бэлхэн өргүүлж байна. 1. Шинжлэх ухааны академийн үйл ажиллагааны зардлыг урсгал зардал, эрдэм шинжилгээ, судалгаа, төсөл хөтөлбөр зарцуулсан төсөв хөрөнгө оруулалтын зардлын талаар Монгол Улсын шинжлэх ухааны академи харьяанда засгийн газрын тогтоолоор байгуулагдсан 10 эрдэм шинжилгээний хүрээлэнтэй үйл ажиллагаа явуулж байна. Шинжлэх ухааны академи улсын төсвөөс 2013 онд 12.7 тэрбум, 14 онд 12.7 тэрбум, 15 онд 11.6 тэрбум, 16 онд 14.8 тэрбум, 17 онд 15.1 тэрбум төврийн санхүүжилтийг тус тус авсан байна. Эрдэм шинжилгээний ажил лабораторийн базыг бэхжүүлэхэд төсвийн их үсвэрээс 2015 онд 1.3 тэрбум төгрөг, 2016 онд 1.8 тэрбум төгрөг, 2017 онд оны 9-р сарын байдлаар 1.2 тэрбум төгрөгийн нэмэлт орлогыг олж үйл ажиллагаандаа зарцуулсан байна. Нийт зардлын 80% ажиллагчдын цалин, нийгмийн даатгалын шимтгэлд, 3-4% тогтмол зардалд, 1-3% томилолт зочдын зардалд, 9-10% эрдэм шинжилгээний зардалд, 3-12% бусад үйл ажиллагааны зардалд зарцуулж ирсэн. Энэхүү санхүүжилтээр шинжлэх ухааны академийн харьяа хүрээлэнгүүд 2016 онд суур судалгааны 75, шинжлэх ухааны технологийн 10, инновацийн 6, цөм технологийн 1, гадаадтай хамтарсан 55 төсөл хэрэгжүүлж нийтдээ 1995 шинжлэх ухааны бүтээл хэвлүүлэн гаргасан бол 2017 оны эхний хагас жилийн байдлаар суур судалгааны 79, шинжлэх ухааны 11, инновацийн 9, цөм технологийн 1, гадаадтай хамтарсан 23 төсөл, грант төсөл 19, гэрээт ажлыг 10 ажлыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Шинжлэх ухааны академийн харьяа эрдэм шинжилгээний байгууллагын хүрээлэнгүүдэд лабораторийн багаж тоног төхөөрөмж худалдан авахд улсын төсвөөс 2012 онд 211 сая төгрөг, 2013 онд 275.4 сая төгрөг, 2014 онд 360 сая төгрөг, 2017 онд 150 сая төгрөгийг тус тус зарцуулж ирсэн байна. Шинжлэх ухааны академийн хүрээлэнгүүдэд 2009-2017 оны хооронд нийтдээ 2.7 орчим тэрбум төгрөгийн их засварын хөрөнгө оруулалт хийгдсэн байна. За, хоёрдугаар асуулга нь төрийн байгууллага ЯМ агентлагуудын захиалгаар хийгдсэн болон хийгдэж байгаа судалгаа, шинжилгээний ажлын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл, үүнээс олон улсын байгууллагууд гадаад орнуудын дагнсан болон хамтарсан санхүүжилтээр хийгдсэн судалгаа шинжилгээний ажлын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг өгөхийг хүссэн. За, шинжлэх ухааны технологийн салбарт судалгаа боловсруулалтын ажлыг шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжүүлэх замаар шийдвэрлэдэг журамд шилжээд баггүй хугацаа өнгөрч байна. Шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжүүлэх үйл ажиллагааг засгийн газрын 2014 оны 301-р журмын хавсралтаар батлсан шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжүүлэх журмаар өнөөдрийн байдлаар үйл ажиллагааг нь зохицуулаад явуулж байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 499 шинжлэх ухаан технологийн төслүүд хэрэгжиж байна. Үүнээс суур судалгааны 881, улсын захиалгад 94, цөм технологийн 4, гадаадтай хамтарсан 77, инновацийн 79, доктрин дараах 21, шинжлэх ухааны академийн грант
43 төслийг хэрэгжүүлж байна. Суур судалгааны инновацийн болон гадаадтай хамтарсан төслийг боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яам. Харин захиалгат болон цөм технологийн төслийг бусад яамд захиалан хэрэгжүүлж байна. Өнөөдрийн байдлаар яамдын захиалгаар 97 төсөл хэрэгжиж байна. 2017 оны улсын захиалгат 41 төслийг эхлүүлж 540 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн зарцуулалтыг хийгээд байна. Улсын захиалгах төслийг хэрэгжүүлэхээр дунджаар 200, суур судалгааны төслийг хэрэгжүүлэх 300 гаруй төслийн саналыг жил бүр бидэнд ирүүлдэгэ. Эдгээрээс сонгон шалгуулах замаар дунджаар 100 орчим төслийг хэрэгжүүлж, жилд нэг төсөлд 4-20 сая төгрөгийн санхүүжилтийг олгож байна. 2009 оноос эхлэн инновацийн буюу технологийн туршилт зөвшөөрлөлтийн төслийг эхлүүлсэн бөгөөд 100 гаруй инновацийн төсөл өнөөдрийн байдлаар хэрэгжиж байна. Үүнээс 32 гарааны компани үүсгэн байгуулагдаж, инновац өндөр технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгааг бид бас чамгүй агц гарсан гэж үзэж байгаа юм а. Засгийн газрын 2015 оны 368 дугаар тогтоолоор батлагдсан Монгол Улсын шинжлэх ухааны технологийн хөгжүүлэх тэргүүлэх чиглэл цөм технологийн жагсаалтын хүрээнд цөм технологийн төслийг хэрэгжүүлж, энэ жагсаалтаар Монгол Улсын нийгмийн эдийн засагт нэн тэргүүн шаардлагатай 18 технологийн бааз суурийг бий болгон хөгжүүлэх зорилт дэвшүүлсэн бөгөөд технологийн чиглэл тус бүрийн хүрээнд доод тал нь 2 технологи боловсруулна гэсэн гэж үзвэл 36 томоохон хэмжээний төслийг хэрэгжүүлэх шаардлагатай байгаа гэсэн судалгаа бид гаргаад байна. Өнгөрсөн хугацаанд уламжлалт ангаахын эм бэлтгэл үйлдвэрлэх, элэгний хор тавдар болон зүрхний шигдээсийг эмчлэх арга технологиг боловсруулах, таримл ургамал, ойн бэлчээрийн хортонтой тэмцэх зэрэг цөм технологийн төслүүд амжилттай хэрэгжиж тодорхой үр дүнд хүрснийг энд бас тэмдэглэн хэлэхэн зүйтэй. За, гуравт асуулгын хүрээнд шинжлэх ухааны технологийн салбарт сүүлийн 5 жилд 2012-17 онуудад улсын төсвөөс зарцуулсан хөрөнгийн хэмжээ жил бүрийн дүнгээр түүний дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь үр дүн өгөөж цаашид шинжлэх ухааны салбарт төрөөс баримтлах бодлогын талаар тодруулах санал асуулга байсан. За, шинжлэх ухааны салбарт улсын төсвөөс зарцуулж байгаа хөрөнгийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ сүүлийн жилүүдэд буур хандлагатай байгаа нь харамсалтай байгаа юм а. 2017 оны улсын төсвөөс шинжлэх ухааны технологийн салбарт 32.8 тэрбум төгрөг төсөвлөн зарцуулж байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүний 0.12%-тай тэнцэж байгаа юм. Эрдэм шинжилгээний байгууллагуудад лабораторийн багаж тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтад 2012 онд 800 сая, 2013 онд 1.9 тэрбум, 2014 онд 1 тэрбум 900 сая, 2015-16 онд харамсалтай хөрөнгө оруулалт тусгагдаагүй, харин 2017 онд 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг тусгаад зарцуулж ажиллаж байна. За, өнөөдөр шинжлэх ухааны байгууллагуудын барилгын их засварт 2012 онд 500 сая, 2013 онд 500 сая, 2014 онд 1 тэрбум 900 сая, 2015 он 16 онуудад хөрөнгө оруулалт мөн тусгагдаагүй, за 17 онд 870 сая төгрөгийн төсөвлөгдөн өнөөдрийн байдлаар зарцуулагдж байна. Шинээр улсын төсвийн хөрөнгө оруулалтаар химийн технологийн хүрээлэн, биологийн идэвхт хүнсний бэлтэмлийн туршилт үйлдвэрлэлийн цех, физик технологийн хүрээлэнгийн шинжлэх ухааны судалгааны лаборатори, мал эмнэлгийн хүрээлэнгийн барилгыг барьж 2017 онд ашиглалтанд оруулахаар бид ажиллаж байна. Эдгээр лабораториудыг зориултын багаж тоног төхөөрөмжөөр тоноглоход 12 тэрбум төгрөг шаардлагатай байгаа гэсэн судалгаа бид гаргасан. За, 2018 оны улсын төсөвт харамсалтай нь энэ одоо зарлалаас нэгч төгрөг тусгагдаагүй байгаа. Судалгаа боловсруулалтын ажлын гүйцэтгэлээс жилд дунджаар дараах үр дүнг захиалагч хэрэглэгч нарт бид хүлээлгэ өгч байгаа. 2016 онд судалгаа боловсруулалтын ажлын үр дүнд 6322 ном эрдэм шинжилгээний өгүүлэл, 674 технологи бит бүтээгдэхүүнийг захиалагчтай хүлээлгэ өгсөн. Шинэ бүтээлийн патент 32, ашигтай загварын үйлчилгээ 25-ыг улсын бүртгэлд бүртгүүлэн ажиллаж байна. Сүүлийн 10 жилд Монголын эрдэмтдийн гадаадад хэвлүүлж байгаа бүтээлийн тоо 3.8 дахин өссөн төдийгүй жилийн дундаж өсөлт нь 15% болсон. Манай эрдэмтдийн бүтээлээс 33,000 гаруй удаа ишлэл хийгдээд өнөөдөр олон нийтийн хүртэл болсон байна. Салбарын өмнө тулгамдаж байгаа гол асуудал бол ялтж байхгүй санхүү хөрөнгө мөнгөний их үр сүтрэгтэй хөрөнгө оруулалтын асуудал юм а.
Төрөөс шинжилгээний технологийн асуудлаар талаар баримтлах бодлогыг засгийн газрын 2017 оны 9-р сарын 22-ны хуралдаанаар хилэлцүүлэн батлуулж засгийн газрын 2017 оны 295-р тогтоолоор баталгаажуулад байгаа. Бодлогод бид дараах зорилтуудыг дэвшүүлээд хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Шинжилгээний технологийн салбарын бүтэц зохион байгуулалт менежментийг боловсронгуй болгосноор олон улсын жишгт нийцсэн өрсөлдөх чадвартай салбар болон хөгжих боломж бүрдэнэ гэж бид харж байгаа. Салбарын бүтцийг салбар дундын хамтын ажиллагааг дэмжсэн байх, хөрөнгө хүчийг төвлөрүүлэх чиглэлээр шинчилэн зохион байгуулах, зорилт судалгааны чиглэлүүдийг тодорхойлж судалгааны ажлуудыг бид зохих түвшинд гүйцэтгэхээр төлөвлөж байна. Судалгаа боловсруулалтын ажлыг олон улсын жишгт нийцүүлэн хөгжүүлж, нийгэм эдийн засгт үзүүлэх өрнөлөө, өрсөлдөх чадварыг дэвшүүлэх, санхүүгийн механизмыг сайжруулах, олон их үйлсвэртэй болгох, төсвийн санхүүжилт хөрөнгө оруулалтыг улс их орны эдийн засаг нийгмийн зорилттой уялдуулан төлөвлөж, нэмэгдүүлж байх зорилтуудыг цаашид анхаарах шаардлагатай байгаа юм а. Эрдэм шинжилгээний байгууллагуудын санхүүгийн бие даасан байдлыг хангах, үндсэн үйл ажиллагааныхаа хүрээнд нэмэлт орлого олох, санхүүгээ захиран зарцуулах санхүүгийн эрх чөлөөг өргөтгөх бодлогыг эрх зүйн хувьд нээж өгөх шаардлагатай байгаа юм а. Салбарын хүний нөөцийн чадварыг дээшлүүлэх, эрдэм шинжилгээний ажилтны тоог 3 дахин нэмэгдүүлэх, тэдний ажиллаж байгаа орчныг таатай нөхцөл бүрдүүлэх талаар бид цаашдаа анхаарч ажиллах болно. Шинжилгээний технологийн парк хотхон дэд үцийг байгуулах, технологийн бирж, мэдээллийн нэгдсэн сан, лабораторийн орчинг өнөөгийн шаардлага, салбарын хэтийн төлөв, олон улсын чиг хандлагад нийцүүлэн байгуулахаар бид сайжруулахаар анхаарал тавин судалж ажиллаж байна. Стратегийн түнш гадаад хамтын ажиллагааны чиглэлүүдийг тодорхойлж, хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлснээр шинжилгээний салбарын гадаад хамтын ажиллагаа тогтвортой нэмэгдэх ёстой юм а. Энэхүү бодлогын баримтчлалыг хэрэгжүүлэх зорилгоор шинжилгээний технологи инновацийн салбарт засгийн газраас зарцуулах хөрөнгийг Монгол Улсын хөгжлийн бодлогын баримтчлагууд болон манай засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгагдсан хэмжээнд хүргэж нэмэгдүүлэх замаар энэ салбарын улс орны эдийн засагт оруулах үр өгөөжийг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг Монгол Улсын хурал засгийн газар анхааралтай авч ажиллахыг та бүхнээс хүсч байна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Цогцлоноос айлд баярлалаа.